Галдар төвчин судлын үнсэд үйн захирал нэмгүү зээл чөлөөлөх нэрийн доор гэр орон ид хөрөнгөө зайлуулсан гэх Иргэн Бат дэлгэр Монгол хоронд шударга хосыг тогтоохын тулд энэ сарын 10-ны өдөр амиа золиослно гэдгээ энхүү мэдэгдлээ. Ташгүй хөвгтө Бат дэлгэр миний бие дээд боловсролтой хоёр хүүхэдтэй цагтаа сайхан амьдарч явсан хүн байсан мүлээ. Зах зээлийн энэ ороо босхоо үед олны жишгээр Устын шигээр амьдрахын тулд ганцгын аймаг хийж байхдаа залин үйлчлэгч Нямхүүтэд тааралцсан юм аа. Лойерчин халдвар төвчин судлын үндэсний төвийн захирал Нямхүүн зээл чөлөөлөх нэрийн доор ихтгэл өгөх аргаар залин үйлчлэж намайг болон ээж ахトゥс үр бүгдийн асар хэмжээний хохирол учруулсан. Ингээ хууль тодголтой хуулийн бүх байгууллагад би хандсан. Гэвч тусыг үнэндээ олж чадаагүй. Би баг 70 гаруй удаа өргөдөл хандлага гаргасан боловч ядарсан, өрг толгойлсон надад хууль нь үнэхээр шударгаар үйлчлэгүү юм шүү. Ингээ шүүхийн шийдвэр тогтоолно, хууль зөрчин нэмхүүл үйлчлээд гэхдээ бүр улаан цан лойер хийсэн шүү хуулийн байгууллагын. Иймд миний бие 2014 оны 7-р сарын 10-ны өдөр 12 цагаас болох эх орондоо эзэн болцгой цуглаан оролцож Монгол шударга ёс тогтоохын төлөө амиа золиос болно гэдгээ би албан ёсоор мэдгэж байна. Яг надтай адилхан олон ээжд, ээжүүд иргэд шударга бус албан тушаалтнуудаас болж хохирч байдаг юм аа. Надад үнэхээр цаашдаа амьдрах ямар ч сонирхол алга. Миний энэхүү үйлдэлд найз нөхөд үр хүүхдүүд маань ямар ч хамааралгүй гэдгийг албан ёсоор бас мэдгэдэж байна. Энэ олон жилийн турш 2006 оноос хойш нэгсэн дөө. Шударга хүний төлөө явсан амиа золиослох үйлдэл ихд хүрлээ миний бие. Надад тусалж сэтгэл санааны дэмжлэг үзүүлж байсан олон хүмүүст би баярлаж явдаг юм аа. Би тэгээд энэхүү юу гэрээстэл гэж бичсэн байгаа би та бүхнээс төрөөд би энэхүү гэрээстлийг хүсэл зорилгоо нэгтгэхийн үндэсний хөдөлгөөний тэргүүн Батялт танд үлдээж байна. Батялт танд энийг үлдээж байна.